2019 оноос хойш анх удаага New Taipei Hanyuan клуб Азийн түвшинд олон улсад гарч тоглолоо. 2019 оноос хойш яг дотоодын лигтээ эхний одоо хоёр байр чалгараагүй байсан. Өнөр Эрднийг гаргаж өгсөн баруун жигүүрт ямар гой дамжуулаасаас ирсэн бэ? За гар үрсэн гэсэн одоо үйлдэлийг бол Өнөр Эрдэнэ шүүгч рүү хэлж байна. Гар үрчлээ штэ гэж. За 2023 онд одоо багийнхаа авраг болсон бүрэлдэхүүн яг үндсэн гол жигүүр хамгаалсан. Йоо энэ гар байна штэ. За яг гар бол нэг авчиргүй сал 2023 онд аваад. За тэгээд дунд нь 2 жил завсардаад 26 онд 25-аас 26 оны үеэр дахин авраг авлаа. 3 удаа авраг авлаа. За урдуусан дамжуулалт довтлогч дээрээ ирсэн. Торгуулийн цохол заах юм аа. За торгуулийн цохол заасан шүү. За Япон тоглогч Шинго Кореда. Сигурт бол нэлээд одоо ашигтай тоглолтыг л үзүүлчтэй дээ. За Өнөр Эрдэнэ за бөмбөнд ч бас яг хүрсэн үйлдэл эндээс тодорхой харагдахгүй. За эндээс харагдан да. За бөмбөнд бол бас хүртсэн байж магадгүй л харагдаж шүү. За Инпухэй багтаа инхүү тургуулийн цохилт авчирлаа. За ер нь бол хөл рүү бол орох нь цилиндр рүү цөмөрхийн хувьд цөмөрцөн л юм байна. Тэгээд уул наан нь бол түр бат байсан. Я Вампоин гүйж ирээд нэг зангаа цогсон. За их тайван төгсгөл байлаа. За ингээд тоглолтын эхний голыг Вампоин 14 дэх минутанд дээр оруулж байна. Зочин баг эхний голыг оруулаа. За гэхдээ энэ цаг бол хангалттай байгаа. Энэ тоглолт бол дуусах ёстой болоогүй хаа байсан. Тоглолт. За бас энэ сүүлийн зангаан дээр бас жоох эвгүй юм бэ шүү. Яг тулгуур руу тавьсны дараа бол ингэж судаж болохгүй. Сая тулгуур руу тавьсны дараа бол жоох нэг тийм зангаа маягийн үйл бас орсон л харагдчихэв. Харуулж чадсан одоо юм баг. Тийм учраас за гоё. Тэмүүжин солгоо цогтлоо. Хаалгач нь хаасан. За багийн ахлагч нь цэвэрлээ тажуугаар гаргаж байна. Сайн хамгаалт байна. Хуан Юнчон. Найдвартай гаргалаа. За Алтан сүхийн Тэмүүжин. Солгоо өдөн цохол 16-ийн гаднаас гоё явсан. За нэг 20 гаруй метрийн зайнаас цогсон байна. За Алтан сүхийн Тэмүүжин 23 онд Улаанбаатар лигийн авраг авсныхан дараа яг AFC тоглох үеэр нь дүлгөө нэр бол ерч хэрэгэ тоглогч нар бол байна. Сүүлийн 6-7 жилийн хугацаанд бол за мөргсөн бөмбөг. Дахиад болон болов да. За хаалгачаас сусан байна. За төвийн хамгаалагч Япон тоглогч Нагиса мөргөөд. Хаалганаас зайтай өнгөрж байна. Баруунд гаргаад өгсөн. Хасан жов. За Өнөр Эрдэнэ баруун жигүүрээр ороод ирсэн шүү. Нэг хамгаалагчийг аргалсан дамжуултаа өглөө дүлгөөний чиглэсэ. За дүлгөөний мөргсөн бөмбөг хаалгач дээр ирсэн.